Ядан бие Батэрд нэг шүнийг энд дээр турж байна. Эрхэм гишүүн хөнгөн үйлдвэрийн дэд хорооны дарга Ядан бие Батэрд нь Усэгийн хурлын дарга эрхэм шүдээ үнсний хэвлэгүү байдлыг хангахад дотоодын газар тариалан мал аж ахуй хүнсний үйлдвэрлэлийг дахин хөгжүүлэх, дэмжээ хөгжүүлэх, үндэсний үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнээр зах зээлийг хангах боломжийг нэмэгдүүлэх нь ихээхэн чухал ач холбогдолтой байна. Манай улсын хүн амын хүнсний хэрэглээний хэрэгцээг дотоодын үйлдвэрлэсэн махан бүтээгдэхүүнээр 97%, төмсөөр 100%, гурилаар 98.3%, хүнсний ногоогоор 60.7%-ийг хангаж байна. Сүүлийн жилүүдэд дотоодын үйлдвэрлэлийн хүчин чадал сайжирч хүнсний хангамж нэмэгдэж байгаа боловч хүнсний аюулгүй байдал алдагдж, хүнснээс хамаарсан өвчний тоо, хүнсний хордлогод өртөгсөний тоо ихэнх нэмэгдэж байна. Мэргэжлийн хяналтын ерөнхий газрын хяналтын эсгэмлэгчлэн лабораториудын нэгдсэн сүлжээний хэмжээгээр 2020 оны байдлаар хүнсний хийм, нян судлал, хор судлал, ургамал хориод цэр, цацрагийн хордлогын бохирдлын чиглэлээр 10.5 мянган үзүүлэлтээр шинжилгээ хийснээс 6.7 мянган сорьц Монгол улсын стандартын шаардлага хангаагүй бохирдлын төвшин 2.1% байна. 2.1% хүрсэн байна. Төрийн аудитын газраас ирсэн хүнсний аюулгүй байдлыг хянах өнөөгийн тогтолцоо төсөөс зарцуулсан хөрөнгийн үр дүнд хийсэн гүцэтгэлийн тайлгаас үзвэл төрөөс хүнс хөдөө аж ахуйн талаар баримтлах бодлого урт болон дунд хугацааны хөгжлийн баримт бичиг үндэсний төрөөд зорилт арга хэмжээг хэсэгчлэн тусгасан боловч шалгуур үзүүлэлт суурь төвшин хөрөх төвшний оновчтой тодорхойлол өгөөс зорилт арга хэмжээ бүрэн хэрэгжээгүй үр дүн төрөөгүй байна. Мөн гол нэрийн барааны 6 төрлийн хүнсний бүтээгдэхүүний дотоодын үйлдвэрлэлээр бүрэн хангаж байгаа боловч импортын хэм хамаарал 42.1% байгаа нь хүнсний бие даасан байдал алдагдсныг харуулж байна. Иймд хүнсний хангажийг нэмэгдүүлэх чанар аюулгүй байдлыг хангах хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг дэмжих чиглэлээр байнгын хорооны төвшин судалж нэгдсэн бодлого шийдвэр гаргах шаардлагатай байгаа тул төр хороо байгуулах тухай их хурлын тогтоолын төслийг өргөн байдлаа анхаарал тавьсанд баярлалаа.